одоо хотын хурдаар явж байгаа штэ. Йоо. Ие. Hey yo, юу яцхан? Тийчэн. За тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ чи та таваа тоглох олон тэгээ ойр бас чи та таваа бичлэг оруулсангу. За тэгээ өнөөдрийн бичлэгийг бас сонирхолтой болгохын тулд мэдээж манай Казох, Айлингс, Хашка, Нерв, Домбот гэсэн бид 6 байна уу? 6лаа юу? 5лаа юу? 6лаа. Одоо ингээд бичлэг хийхгээ сууж байна. За тэгэхээр өнөөдрийн бичлэгийг хэдүүлээ ямарчсан. Мотоциклтай холбоотой юм хийн. Тэгээ 4 дугуйт биш 2 дугуйтаар өнөөдөр хэдүүлээ наад холно. За тэгээ хэдүүлээ бичлэг рүүгээ орцгаая. Йоп, за тэгэхээр одоо манай хэд бол энэ мотоцикл клуб гэсэн ийм нэг сонин гацаа нэг халтар байшин дотор уулзах чага гэсэн. Өө энэ каса хот мот гарах. За за ямар ч сэшн арахад үзье. Ай, Бено ай. Эй, за тийч. Яа. За, юу энэ залуу мэн. Яа яа. За энэ юу гэдэг газар вэ? Мотоциклийн юу юм уу? За каса. Оо, каза. Оо, за. Яа, баахан мотоциклтай. Ахмахыг хувцсалаа. Энэ минь бүх юм байна. За, энэ яах вэ? За, гоё зургнууд үзээрэй. Тийм, гоё энэ тент ингээд хам дээр айгүй гоё зургнууд байгаа. Та нар сайн анзаар уулаа. За, зураг гэсэн чинь энэ юу вэ? Bikers ride out night. Bikers like parking in the rain. STFU. За тэгээд ерөнхийдөө клубыг ерөнхийдөө танилцуулъя зэ. За одоо энэ клуби бол ерөнхийдөө бол лаунж хэсэг нь бол энэ хэсэгтэр байна. За тэгээд энэ дээр бол гар барилдаа хийдэг. Гэхдээ энэ дээр бол гар барилдаа хийгд хэрэггүй танаа зэ. За тэгээд энэ аваар ТЖ нааш ирэх юм бол гой зургнууд харж болно. Биш нэг харалтай. Энэ айл нах зүгээр бадараа зүгээр ИП энэ дөрөв. Oh my god. За. Миний нэг хитгэн унаа байна. Эй. Миний мөрөдлөд өгдөг нэц. Йоо, энэ би ёо. Надад таарсан сайхан дамжиг байх ч нэ. Йоо, энэ бүр энэ минь бүр яасан ч шөхөр юм. Тэ за харс нүдээ тэгэл баясгая та. Оо, энэ айл нах энийг надад өгч. Айл. Энэ нэг арам нэ. Энэ гээд гараар за. Энэ. Энийг надад өгч. Оо, наа. Тэгэд энэ ч нэс 2 дугуй аваад оо энд нэг батар оо яг ингэ нэг мотоцикл босчих юм байна. Энд дөрүүлс нь байна. За за яг босчих юм. Ахын гоё хумсны бүдгээр бодож өгнө. Оо, энд дахиад казох энийг авч тэг хоёул мотоцикл босгоо. Тэгээ тийч нэшэр энд чамд хүрсэн 2 зураг байна. Тийч яах гээд хөчөж штэ. Яг чиний сонирхол байна штэ. Аа. Тийч зөрөлдж тохиолсон юм. Нашэр. Ярихгүй. Нашэр тийч. Биний гараа тийч. Энэ ингээд яах вэ? Миний зөв хови офс. Шот барон тийш ярих юм бол чам зөрөлдсөн бас зургууд айс вэ? Арай. Гэнэ эс нэхэх нэр арай ч юм хүн гэж боддог. Нийл номын самаа байж ах юм болдог гэж бодчих. Йоо энэ зургнуудыг. Барин чиний бичлэг учраас чамд л зөрөлдлөө шүү дээ. Би бичлэгээ дуусгачаад газар орж ирээ. За тэгээд иш ороод гоч. Камерг орж ирээ. Тэ мана чинээс гоё бүгдэрэг ачаа. Ашлагаа дэмжгэрээ. Эй чатаг нь уу. Манай байк руу цайхан хүүтэн пиа уумаар ш. Байк клуб аа, мотоцикл клуб байна аа. Эндээ. Наа чи чатаг нь уу? Энэ бол сонч. Юу сараа? Али, бөргөө хаана? Бөргөө байна уу? Голд доо. Бөргөө. Нэг чатаг нь. Нэг гүшээ. Оо, нааш тавх байна уу? Алуу. Хоцог энэ бүгдийн энэ улаан хуцтай юм шүү. За баярлалаа. Зүгээр та нарыг данснаас аль хэдийн авцсан. Ашиж гарцгаая. За нааша яваарай. За энэ бол хэдүүлээ өнөөдөр тэгээ гол ажилдаа иш орно да. Зэ. Оо нэр гол ажлын талаар хүмүүстэй тайлбарлаагүй юм шүү. Өнөөдөр хэдүүлээ мөнгөний ажил хийн. Тэгээ чтатер хэдүүлээ энэ бала зурлаа. Чтатер энэ миний санал. Чтатер хэдүүлээ баахан хөгжилдсэн бол одоо хэдүүлээ ажил хийж мөнгө олох хэрэгтэй. Тэгээд бас данс манс жоохон муу ягаад хэцүү байна уу? Миний хүн суудаг бай. Оо суучлаа.
За. За тэгэхээр нөхдөө. За. Энэ бол Монголын ажил шээ. Энэ бол мөнгөний ажил. Арсна мөрсөн. Партын амх хөлөгцсөн. За. За тэгээд хэдүүлээ. Шал үн. Аа. Би энэ сумар ах юм байж та байж байж бити усар. Ань өөрөө. Аа, та сохс та тээ. Оо, заха. Муу энэ хажууд чи юу юм хтэй за анч яхаа. Тээ, за тэгээд хэдүүлээ одоо 100 ирж байгаа учраас сайхан. Тэгээ хоёр дугуй та бүгдээрээ сайхан унцхан. Тэгээд дулааны үлрэлийн луна шүтэн чи одоо тэгээд. Тийм болохоор хэдүүлээ дулааны үлрэл дундаг унаагаар хэдүүлээ мөнгө олцхон. Ойлгож байгаа өстэй тэр сониож минагад норч өрөөд өмөй. Эй, ахалтаа суй. За уучлаарай. Наашаар. За наашаар. Тэглээд нөгөө. Зүгөр. Зүгөр гоорой. Тэглээр. За, Казагийн саналыг сонс. За. Энэ хий өнгөч бай. Өвчсөн үү? Зүгөр гоорой. Ой, тайм. Энэ хүр цаашаар цуугаа. Тэр. Болчраар та юм уугасаа нэг амны хаалт мал зүүцэн бууснаа ч юм уу. Би унахаа бичи. Энэ маскны цанаас нэвтрээд байна уу. За, гот ажилла. За, тэгээд за, тэгэхээр энд нэг юм план байна. Хэдүүлээ ажиллая. За, энийг их оо. За, энэ дээр явна. Та хоёр ой, суу хөөй. Энд бил бос суухыг заана. Энд бил бос суухыг заана. Жа, ингээд бид нар даалгавар авсан. Бүгдээрээ гарцгаая. Алиа. Өөрсдийнхөө морд. Морд аа. Хөлгүүд дээр удаа ирсэн юм аа. Зүгээр хөлгүүдтэй сууцгаа. За за. Би өөрөх мэн. Миний хүн буудгүй сандлаас аа за одоо. Заавш. Йоо энэ өрөөнөөс гарахгүй бол бүр энэ хашкаас л. Чиний өрөөндөө агаар солилцооны юм яагач ээ. Кондишн мэндиш. За одоо ч удаа түрглээ түрглээ. Бид нарт 14 минутын хугацаа байна. Алуу. Хүүди. За миний унаа олон сарын лизинг юу лээ? Унаа тий шар цаг руу явах юм уу? Та манайхан битүү үзэр байж байгаа цугтаа хөдлөө. Яа, манай. Яа, бич та нарыг мэтэлчих хайлт харахтай ёо. Манай касаахын мотоцикл энэ карл та тэр. Одоо манай касаахын мотоцикл бол цэвэрсэн харагдаж байна. Гэтэ манай касаах өөр гэлтгэлтэй. Мотоцикл цэвэрсэн байх тусмаа ил үүнд ордог гэсэн. Гэтэ үн чим модлаач юм гэдэг өөрөө л нэг тийм зөхиогод ирээдсэн. Гэтэ залж байгаа. Угаасаа юм уу байдгийг. За миний мотоцикл бол ер нь яг байх нэг байдаг л нэг хөөрхөн гал мал хальс засах гэж байгаа юм яг гэж байгаа мэдээгүй. Өө идэр чи ямар хурд явдаг юм бэ? Хондо гой зэрэгцэж явах уу? Ээ бурхан ёо. Ээ энэ зомбогт үх гэж. Дүнэ. За хэдүүд зэрэгцэж явах гоо цуваагаараа явъя. Тий цуваа болоод явъя. Гой цуваа явъя. Тэр хашгаа бүр алга боллоо. Ёо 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 юу вэ? Яа. За. Яа нээлэн ахын энэ яндан манд нь яах гэдэг ардаас нуруу гин мэжиж өгөх гэдэг юм уу яах? Би баг биш юм хэлэх гэсэн. За, очие. За, явцгаая. Явцгаая. Гоё игнэгээ бариад гоё яваарай. Ой ой ой. Ой, баяртай. Чам клап бас гаслаа. Чи мэцэг хэлмэр чаддаг юм байна. Чи мэцэг дүр. За funeral cars хэдүүлээ орчуулгын машиныг олж авах юм шиг. О funeral cars гэдэг орчуулах юм шиг лөө ямар аамир хэрэг вэ? Явахгүй. Чиний нөгөө авсыг аа гэдэг. Энэ огч явахгүй шүү дээ. Бүүнэр орох юм шиг. За суугаарай. Йоо. Оо ингээ буцаад дөрөв дугуйтаа унтах юм уу? За. Тэ энэ болохгүй байх. Би л болохгүй. За сууч. Би л болж чи. За суугаарай. Манайхаа суугаарай. Йоо жоо суугаарай чи. За тэгвэл та нар мотоцикл унаад ардаас дагах окей. Ардаас сайхан дагах.
Ардас сайхан даа. Ее, тэнд бүр 3-6 эргэж байна хөөх юм тен. Миний мотоциклыг аргалаа. За, бидрийг хамгаалаад яваарай зөө та нар мотоциклоо. За. За, за. Би аасна. Юу, аашсан маршрут цогт явчих. Йоо, ээ, заяа. Ойо. Бүшэйна, машин бүр. Протект хамгаал гэж яах шиг байна те. Тэг би чөрч явах юм байна. Тэгээд сүм рүү явах юм байна. Сүм рүү явж байгаа замд надад бас гай тулрах юм бол энэ та нар хамгаалах юм байна л та. Тэгээд үу цаанаас чи ирж гээх үү? Ой баярлалаа зогтээ. Үгүй манаха. Зогтлаа. Үнө би хамгаалж байгаа нөхдүүд нь чи. Үгүй нэйт нах ингэж би хамгаалахгүй. Үгүй үнэ таарсан нөхдүүд. За за би л амиа бодоод зогтлаа. Эн доктор ингэж юу гэж хин үгтэй явж амлаа. Үе хазах. Йоо йоо йоо. Тасаар. Манай чоп три. Клапин юу Red Falcon биш боо. Зүгээр ягаан болчмрууд гэсэн. За ямар ч юм касок бит хоёр бол тэрвэрлэх юмнуудаа аваад энэ авс мавс тэрвэрлэх юм ямар аймар. Аас ч очичих шүү. За. Начин за ялан болоод. Хамгаалаарай бид нарыг. Масаа тэнэч чивэл. Ортас. Ортас. Йоо, би навсны машинтай шаруулж марахгүй. Йоо. Оо, энэ миний хажуу сууж байгаа Аац нөхрөөс буудаг юм байна. Буудаарай Аац нөхөр минь. Биш наачи нэг гişүүний цогц юм биш үү? Харин тийм болов Аац нөхөр минь буудаарай энэ Солонгос хятадын хавцаа. Мөн хятад хүн юм бол энийг хайчих ёо. Тийм уу хаа. Би чи намайг хайчих. Оо, бороо явцсан. Бороо явцсан. Касу. Ах өөрөө л орж ирж мөрөгсөн шүү. Миний уртын дугаар гарсан эргэж чадахгүй байгаа юм уу? Ой, ой, тэ цаанаас чи ардаас ээ базар байна. Юу вэ? Мотоциклах гулгаа доогор орчих юм. Оо, би өөрөө хүн рүү бодоодсэн. Оо, энэ манад талын нөхдөө тарда байлж байна. Оо, яв эдгэр яа. Энэ газар авчих юм уу? Тий. Ууу, ийн арта, ийн хэнцгүй. Миний хөгшин одоо болио, болио. Миний хөгшин одоо болио, миний хөгшин заа ёо. Чи одоо болио хөгшөө. Ийм бай чи, юу юм бэ, цаава. За, хэдүүлээ одоо. Хадах юм шиг байна. А, Defend All гэсэн энэ хитийг хамгаалах юм уу, ядарга. Өөрөө өөртөө даач шатахгүй юм. Цик зундаг хитэн нөхцөд хамгаална. За, Али. Зүгээр л хадая. За хаана байна вэ? За нэгэн тийм дунд байна. Биш эдгэр баллацийнхан ба штэ. Яганууд уу? Тий. Манай хөө онлайн аа. Йоо яг онлайн. Эй нэг нөхөр бүр. Атлисээ ой. Наачаа нөө буу ахгүй хуруугаа гоцоолохчаал яваадс. Үнгээд болчихж байгаа юм уу? Арай л хийц. Тэгэд ирнэ. Сумн бол байна, сумн апсаа гэж байгаа. Манай ягаан болчмор болцсон тэгэд одоо. Тий ягаан бол. Юм Red Falcon. A few moments later. Ой, чаавас та нөгөө дайрж байгаа хитэн чаавас. Яаж ч бид нар бүгд эрэ про юм л та. Ягаан болчмороо та. Ягаан болчмороо та үнэхээр. Үгүй хийцгээ. Хаана вэ? Map-ын дээр нэг улаан амнууд байгаа даа. А ирж гин. Оо, за одоо эдрийг зүгээр. Өш байж та. Е. Оо, байж та. Уучлаарай хөшөө. Би зүгээр чиний мөнгө чинь таах гэж. Дээрэр. Далт санаа чамайг тэгэл алчаад мөнгө интри чи аваад баяжин маяжи гэсэн бодол надад байгаагүй. Аа, чи намаг. Тэж яачаар. Зүгээр. Эсвэл энэ тайм ремейнинг 2 минутын дуустал нь зүгээр эдрийг хамгаалах юм болов уу? Тийм шүү. Бид нар байтугай өдр чи өөртөө хамгаалчих юм шүү. Бүүнэр бол буут юм шүү. Өөр хамаг хүн дээр. Йоо йоо. Эй хөрхи. Эй батрэ. Эй касах гэдэг. Миний уртлын дугуй ирэхэ байцсан. Э? Ирэхгүй л шууд чигэрээ яваад ир би. Бэж таны уртлын дугуй гэж хараад байда. Юу вэ? Хүүста идгээд биш. Наа чи зүгээр нэг төмөр нэр яваад шүү. Зүгээр нэг төмөр гэдэг нь үстэй. Одоо эдгэр чинь зүгээр ягаан болжмруудагч барахгүй гараад шүү. Эрд ягаан болжмрууд барахгүй. Эдгэр чи өөртөө чинь дигдэх юм уу байна.
гэж хоордон байлдаж тоглох уу аа. Тэр хард. Нэрээ юу? За тоглосон. Би харьлаа байж та. Би тоглоомос харлаа. Гэхгүй тий. За энэгээр дэл сул юм юу байна? Энд бууны сум юм байна. Йоо энэ бүр. Айлах дээш тэнгэр лөө бууд та. Тэр нэг одыг тэр одыг сүнөө. Үгсч. Үе энэ юм хөөрхөн буу чад чад гэдэг. Энэ яа. Оо 13500. Даасар бийлээ. Үе. Оо юм байна. Оо энэ арта. Эд нүхтүүд ингээл харьчих байсан юм уу? Та нар хамгаалуулч чадх уу? Би чамтай юм яриад байна юм сонсож байна уу? Үе. Йоо миний мотоцикл хэлбэрээг үлдсэн байна. Энэ бол амжилттай. За за амархан нацаа. Манайха мотоциклийн юуруу явахад ахаа дэжээс оч. Хайша. Бонд дэжээс. Би энэ нэг машин. Оо автос. Оо за хэдүүлээ улаан ягаан болчмруудын юм байна. Ари суудсан. Энэ гал командын хүн чинь бас суух гэдэг юм яах гэх юм. A few moments later. Оо чи миний хөгшөө одоо болоо болоо зам услаад тахын. Би чи мэжигээс усанд ороод тий. Сүүл би хизээ усанд. Буудга байлчих юм уу? Битээ бод. Яа нөгөө төрж явахдаа л нэг уснаас гарч ирээд тэгээд Бугаас тест арай арай. Тийм бэ. Миний хөгшөө одоо болоо. Наа уустаа хэр байна? Оо, автос дотор. Оо, угаас хашка урд хашка урд суудсан юм байна. Ард нөгөө цэвэрхэн гурван суудсан. Битүүлсэн байна уу? Хоош харж байна. Харин тийм арт ортол ингээ битүүлсэн. Welcome to Los Santos гинэ. Чи хий гаргадаг зүйлээ бөгөл. Сайхан. Тагл. Хөдөө гарах уу? Айл нахыгаа өрөвдөж байна. Мотоцикл тэгээ хөдөө гарах уу? Тэгээд хөдөө гараад хэдүүлээ бичлэгээ өндөрлээ. За тэгээд. Төлөө яагаад? Хаа нар ямар муухай юмс вэ? Би яах вэ? Талын машин цуусан биш, дөрөв машин, дөрөв дугуйны гурвыг хангалцаа яваад байгаа надад. Арай. Чи манай ягаахан болчмор клабаас урвсан чи. Наад гал командын машинтайгаа бая. За буудлаа зогсно. Тэж яханд ойрлоо. Автосыг автосыг кондуктор юу гэдэг лээ би маш өмөр дүн зам бол цаас оо энэ мэрэгчтэй хүн цаас энэ за хани юу хань сакьёо оо энэ хайт энэ энэ зүгрөө бид нар л буудаад байна алхах яа зүгөр өнгөрөх юм уу алчи долоо бүтэнгийн алч Ой нэг бичихгүй. Эдрийг аваад 7 явах уу? Хой. За боли. Ее, юу вэ? Хоёр одтой олчлоо шээ. Эдрийг гэсэн. Зүгтээрэ микро доо суугаа. Хөө, эдэр чинь цагтаа байсан юм манайха. Микро. За бид тестэртлээ. Хөө, намайг аваа шээ. Эдээ 7-5. Шээ, биш. Манай аа суугарай. Оо зэрцэн нэрээ. Нэр ахгүй штэ. Лестер агаараа залгаараа. Лестер ага араа дуудая. Манай ага ёо Лестер үнээр. Лестер ага дээр нэг хадаг сүгэ бариад очихгүй л үрэ. Чи үе цагтаа арилга уу? Баяртай. Ёо. Арахсараа байгаад чи өрөрөө өгөө өгөөл мөрөрөө. Ее. За зомбо цагдаад бас. It was at this moment that he knew. He fucked up. Ее. Цагдаагийн машин комбо орж иж шүү дээ. Клуб руу орж байгаа хэдүүлээ аялдаа бэлдээ яа. За тэгээ. Өчиг казуу хайж байна. За энэ клуб бодохгүй минийх бол за тэр чи яах. Моо яг юм аа. Йоо, эцэнэнд явж идэг боё юм аа. Зяг. Оо, энэ дээр бүр яндан мандан тосмос өө. Энд чэнэс нэг мотоцикл басгнаа би яаж гэж. Кшэн юу вэ? Энд нэг мотоцикл янзалтаа штэ залууч штэ. Харин тэ. Оо. Ямар гоё гэрэлтэй энд чэ харин тал талаас гэрэл сууж байгаад инстаграмны зураг авах болмаар юм. A few moments later. За. Тэр хотлын ягаан нэмэгдэх оролт чи нэрхтээ юм уу? Эе, эргэж чи төлж чинь бүтүүлж гинээрээ. Эрэмхрийн. Наа чи Тайландаас ирсэн юм.
Ой. Шал мэдрэмж. За, авлаа шөө 1 2. А би ингээд хот дүрнэ. Өгөө. Басаа. Энд бүр ингээд. За, ямар чиний бичлэг юм. Ууя. За, халаан цаг халаан цаг. Энэ удаа чинь сайхан юм шүү. Энэ. Харин тийм ээ. Энэ удаа автомат. Эй, нэх унаулахгүй наад бол чи. Надад ч угсаа бензин байхгүй мэт. За, манай механикч гээд нэг залуу байгаа. Надад бас ажилтгийн миний машиныг ингээд аваад ирдэг хөөхөн залуу. Хөөхөн залуу гэдэг. За, механик хаа. За, явлаа. Ажил. Оо, ажил. Оо, энийх нь мотоцикл насдаг бай. Бензингүй байна. Хурдаа тохируулаад хэвлээ. Найс. Энэ яга мотоциклтай чинь бүр алхана. Нэг игнэндээ явчаарэ. FPP-гэр яад юм уу? Йоо, FPP чи ямар юу юм бэ? Тэлээ дандаа нэг дөрөв нэгээр явъя заяа. За. Нэг дөрөв нэгээр чинь автоцл явдаг үстэй. Стад контент цагаан зураасаа. Йоо, йоо. Яа. За, отоос гараад хурд тийшөө залуучуудаа. Бэлэн байгаараа бензин мензэнэ дүүргэрээ тэгээд гадаг. Датуулээ, чирүүлээ, мэрүүлээ. Яа. Ой. Ой. Арын арын колонк гэдэг үлээ. За, хурдын зам руу ороод хурд тийшөө залуучуудаа. За. Одоо хотын хурдаар явж байгаа шүү дээ. Йоо. Е. Ее яасан бэ? Манайха хүлээж байгаа, хүлээж байгаа. Энэ миний мотоцикл асуу. Осол дорсон. Ее энэ хажуудлын нөгөө гал нь зүгээр шалбааг үлдсэн шүү дээ. Ее. За явах яах вэ? Нэг юм гард ирж байна өөр хөө. Би ирэх ирлээ. За явцгаа. Ягаан болчмруу да. Зя. Йой, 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 ой, ой. Ой, ой. Энэ пингний жоох асуудах гараад байна. Ой. Өштра. Ягаан болчмрын ахлагчаа тэгээд хүлээдэг юм байна нар чи. Оо, манай ахлагч. Оо, зэвэр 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 гээ мотоциклтай. А, манай зэв хаана явна? Зэв. Зэв ирж байна. Зэв өнөртөж байна. Яваарай. Йоо. Ингиш оруулаа шүү. Хурдын сааруулж өгч байгаа юм аа шүү. Ее. Ее. Йоо, йоо. Миний татгаа бүр ингэчээд гэнэ. Йоо. Ее, бүрий. Үлээж гараа. Монголчлахаа би. Speed limit 60 гэж шүү манайха. За. За гоё дөрмөр яваа шүү. Саялтай залуучлаа энэ төр. За явцгаа. Сүр явж чадраа чи гэнэ. Ой ой. Ой ой, чи чи арай арай. Ой ой ой. Ай ай. Оо, ямар гоё юм бэ. Биш. Яг ингэ хажуу талаа зэрэгцээд явах гээд үзьхөө. За тийм. Би гороож чинь. Юу, 6 игний одоо дөнгөө би нороод байна. За бэц та. Эхлээ явах гэж юу. Бэц яг ингэ бүүнэр ингэ нэг. Би яг ингэ нэг хэмлэр явчих. Яг миний хажууд ингэ яваарай заа. За. А би нөгөө юугаа ашигладаг вэ? Контроллер ашигладаг вэ? Харин. Ий наа чи бодлоо ахгүй. Бид нар тэр контроллер аваа хаач. Битэн мөргөл, битэн мөргөл. А за одоо яг ингэж чигээрэл гоё явах гэдэг нь болохоор байна да. Оо, энд машинод үнгүү машин. Хөөе, нэг игнэнд орч чаддаг. Харин те нэг игнэнд орч болдог. Чот авчих гэдэг юм бэ? Хөөе, энэ казах бүр авирч ийн үү. Хэмо яах. Хурдны зам биш шүү дээ энэ ч яа. Чи speed limit 60 шүү дээ. Ээ, соёлтой шүү дээ бид нэр ёо. Тэр би шаравч идэг наацсан цааш. Ёо, энэ ямар гоё юм бэ? Энэ нэг игнэнд яваа гэж байхгүй юм байна уу? Энэ speed limit 60 гин үнийг унгаа. За 60 байха болсон шүү манайха. 60 байха болсон. Яй. За яаж ч хурд дутчихна минийх. Тэг асуугаах юм гэж байна.
Хэн яах вэ? 60-аад оны хаар лээ. За манай уртлын хэд жогон хурдаа хас бороотой төмсгөл орж штэ. А манай хүний царай мэрэн. Оо. Гуй я хайс кач гуй жоон уу. Оо. Мотоцикл ача хийж мотоциклээс унж хүйгүү юм бэ нэ. Би унж өгсөж угаасаа чад гэж лээ. Маг байж байгаа мотоцикл удаа тий. Оо хайц чи чи. Шүвсгэл талаа ирэг дээр ирж байна онч одоо. Яа юм барамар. Яа барамар. Манай хүн жоохон чичрээдхэн даарадаг шиг байна. Мотоциклээ сунтлаа аваа явчих юм байхгүй. Нэг хүн юм. Йоо. Йоо. Йоо мотоцикл. Эс халдаг болчлоо. Юу вэ? Эс сах ийш бүр амар шавж шүү. Шаруулт амар бай. Нерф яаж вэ? Ирэх нь үү? Амар хүлээж гараа манайха. Жохон байцгаш. Оо, ийш чи ирэхэд ямар хэцүү болоод явчих вэ? Хэцүү шүү. Гацаа охроод хэд үү? Хоо, трактор. Яа нэ. Манай хурдлаарай. За энэ замаас гараа хүлээж. Яа, мотоцикл клуб юм аа. Ой. Наашар. Яг үндэ бороотос шарваа зүгээр замаас гараад хүчлээ. Би ч гэсэн замаас гараад. Наач хүүхэд. Ош миний нуруу хараа. Йоо, тийч. Тийм биш тийм аа. Улаан гэрэлтэн нүгээр. Эй, эйл нах миний нурууг. Миний нурууг гэрэлтүүлтэй. Гэрэлтүүлчих бай. Чи аа. Нурууг гэрэлтүүлэх чадлын гисээ. Оо, одоо цинкер болчихлоо шүү минийх. Вау. Йоо, энэ аа. Оо, энэ нөгөө чи хүрээ төрлөө гэсэн чи мотоцикл нэрээ өөрч болчих юм уу? Зам дээр үнэ мотоцикл болчихлоо. За, явцгаа. Оо. Миний хөшөө одоо болоо. Хоёр шалаа зам бай. Тийм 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 оо. Хоёр салаа. Энэ өөрөөр үсгийг хоёр салаа замтай. Яах. За энэ чэнс ингээд чигээр явж байгаа л өсрүүл тэгэл чи чи. Гэгэ. Би үсрэх. За түнэлийн зам. Йоо. Аа хэдүүлээ энд нөгөө амар хаар даалгар гүйцэтгэжсэн санаж байна манаха. Үшин доошо боох юм уу тий одоо. Айлгсах доошо буух уу? Йе. Жи цааш яваадаг уу? Зи. Миний хаан тайчих уу? Үгүй дээш бүр. Мисчлээ шүү дээ. За, наагуураа явж гаад баруун шууд баруун ир гэшөө. Энэ юм бэ нөө? Манай хаан юм бэ нөө? Энэ үү? Йоо, ёо, ямар гоё юм бэ? Йе. Мисчин. Йе. Замдаа орё богоо. Хитэтэ мотоциклтэй богоныг загсаах гэж үзье. Эхлэн сах бүр өө буруу тийш явчихдээ. Ийш яваалах юм байлнах. Мэппар. Өө тийч нөгөө тал руугаа яваад шүү дээ эсрэг бай. Хойлоо буруу яваад байгаа юм шүү. Өө. Чин чин. Чаа. Газугаад нэшрэв. Энэ хашка явлаа юм. Йой. Мотоциклээ санай гараж уулт авч явах байгаа зам авчихсан. Миний мотоцикл чи уулын мотоцикл биш юм байна шүү дээ. Явддаг бай. Минийх зүгээр замын мотоцикл бай. Тэр шийдвэл чоппер шүү дээ. Тэгээ чоппераар ингээд уул руу ингээд мацаад байж болж гин үү. Эхлэн гэсэн мацаад байж. Аа яа дэ мэ тоо. Харин бас хитүү. Йоо. Яач ва. Йоо. Яа гардаг вэ тэр? Шоо. А манахаан би очиж шүү. Үчин яга устаах хамт цосолтой бай. Чи ямар чирэг юм бэ? Энэ одоо бороо орж явах мотоцикл эн дээр нэгүр юм уу гэж яхаа. Тэр юу хийдэг юм бэ? Би тавсар явах. Зя ирсэн. Гэж нөгөө юу? Ой, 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 ой. Ой яа би арсан охраад. Одоо би тойроод очила. Одоо хүлээж гараа. Тэр нэрхийг хараа юу хийгээд таа. Нэр хаа нөгөө би. Oh, that is... Yeah.
Цус явсангүй ёо. Яг хоёулаа хамт явъя. Зүгээр таар зүгээр агаар тэр үзүүлбэр үзүүлж байгаа юм. Яа, сайн нэ тэр үзүүлбэр бичиж авах байсан юм а. Камерт орсонгүй нааш гэж. За, яваа та, яваа та. Аа, сайхан. Оо, сайхан. Чи чи яах гээд дууцсан юм ааши. Хачид л нэг юм дэлбэрцаалах юм. Ямар найс юм бэ? Та нар сүссэн кул харагдаж байна. За, явцгаа. Ээ, хүү дээ. Миний машин, миний мотоцикл явдаг хүү. Аа, явж байгаа. Яа, за яваарай манай. Иш, иш хэрэг юм бэ? Ортаа таа. Казах юм. Яваарай. Би дээр тавь. Яа. Арай, арай, би яг унах чинь шүү. Яа, хэл нах тэлгүүлээ. Тэлгүүлээ ёо, арай. Би өөрөө чинь явахгүй байна. Йоо, эпи дээр тавьчих ямар найс юм бэ чи. Бүр яг амьд эпи шүү. Нэр фото тийм зэт бай чи ямар жинкнээсээ өөрийгөө болчмор гэдэг ойлгосон юм байна шээ. Бичи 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 гайвуул. Өөтер. Яа таа. Би гарна. Миний мотоцикл. Та нар юу ийгээд байна вэ? Чи өөр альтраад шүү дээ шүглал. Өө дугуй алдаад. Хүл алдаад альтраад байна. Хүч алдаад гэж тий. Хүл алдаад байна уу? Йоо ямар өндөрт гараад байгаа юм бэ? Ой, шүкрэн. Вау. Йоо, сайн аяг. Хөдөлөж байна. Йоо. Сайхан хөдөлж байна. Арай хард зугаал уулч ин. Хард тийм ёо. Оо, чад. Оо, чад. Хөөх. Чи зүгээр алгаалах одоо бол. Тийш явжсэн чи Youngst дуулаад өсөрцөн шүү дээ. Та наа Youngst бид доош нь хэссэн шүү. Би бас хүн Youngst дуулаад чамаа Youngst жаахгүй. Би сая ямар хөөрхөн буст гэж үг хэлсах. Энд нэг бүр байна уу? Баахан шүү. Үгүй. Тэ чи шүхэр аваарай та. Йоо, өө ийшээ нисүүл өө. Йоо, ийшээ бүр. Бүгд нисээ байл. Энэ одоо намайг яг гонно гэдгийг мэдээд энд баахан шүхэр тавьсан байгаа юм байна та. Баяр үргэ. За за, мотоцикл яг нэг хавцал дараад хавцал гарахар доош унж. Угаасаа унж уун. Тэж угаасаа унна уудахгүй. Чи ямар муу амтай чи. Эсвэл ийшээ. Эсвэл яарэ. Ой чи бүр ямар өндөр би. Йоо, FPP бүр үн найс. Яа, ой, эффектгээр бүтрэ явдаг хөө ёо. Бүр яг. За, тэгэх юм бол тэгээ ээл нэх касах гуруулал амьд үлдэх бах та. А чи өөр чихтэй. Би олоод ингэдэг нэг юм. Ёо, түүе энэ хавцал бүр арай арай. Ёо, юм бүр ямар байгалийн үзэсгэлэн за. 7 гайхамшигт 8 дээр. Марыг зайсан. Ой, хитүүлээ байгаль нөө ертөнцийн 7 гайхамшигт 8 дахь дээр нэрцэн байна. Нэмтэх тийм. Ох. Ох, тийм үхэх юм нэг юм ч. Энэ бороо, бороог мэдэр. Бороо, бороо. Бороонд хэдүүлээ ээм орцгоо юм. Ирээд намайг хард тийч. Бороог мэдрээ үйж нэ айлгс. За, очиж гин, очиж гин. Айлгс хажууд гарчсан штэ. Danger гин үе шэ. Битүүригаар. Яа, за, иш оо, иш яга бочоо. Санамсруу уучлаа. Ийгүү болоо. Оо гайхалтай. А энэ нэг хідүүлэгийн бас юуны уулзалт. Нөө чак яа уулзалт хийсэн штэ хідүүлээ. Тэгэхэд энд бас ирсэн штэ. Боро боро боро. Яа. Хуу цаа ингээд 6 хүн нашаа замд гарснаас зомбот энэ. Амда 4 нүгс. 4 8 энд ирж байна тэгээд яалтчихгүй бид нар бол яхуудий. Би надад ч ашиг намайг тавах юм байлч. Мотоциклийн жолоо талаараа яалтчихгүй next level хүмүүс гэдэг бид нар батллаа гэж бодож байна тэгээд. Би бол хамгийн ордын мотоцикл онд явсан байгаа. A few moments later. Хүшин манай хоёр хүн ирэх болж гинүү. Очиж чинь ойрхон юм байна. Хөөе, бороо бороо. Боронд битэн шатаж хүрээ. Боронд битэн шатаж. Бороо чи бороо. How? Яаж бороо? Уг би молотов шидсэн аахгүй тэр их. Бороод тийш дэж гээд. Эс тэр нэг ахгүй нэг юм хийгээл юм. Хөө тэр үүлэн чөлөөний нар. Аа тийш очиж байгаа хэзээ байх. Яа үүлэн чөлөөний нар энд тусчих шít. Аа энд газар судлаа л гэж. Йоо за тэгэхээр хэдүүлээ энд төрөөд өнөөдрийнхөө бичлэгийг өндөрлөе гэж бодож байна. Тэгэхээр та бүхэн энэ ёо бүр үнэхээр тасархай нэг байгаль тэгээд энэ нар жаргаж маргаж байгаа. Тэгээд бидний мотоцикл тэгээд бүх юм үнэхээр найс харагдчихээн. Тэгээд ямар ч гэсэн өнөөдрийн бичлэгийг
сонирхолтой байсан гэдэг нь үнэхээр их хэцэлтэй байна. Тэгээд ямар ч дараа дараагийн сонирхолтой бичлэг уулзцай. Бичлэгт хамт оролцсон Казах, Айлингсах, Хашка, Нерв, Зомбот нартай баярлалаа. Тэгээд Айлингсах болон Казуг ах нарын channel доор description хэсэгт байгаа болохоор бүгдээрээ ороод шалгаад subscribe дараад өгөө. За тэгээд бичлэгийнхаа төгсгөл хэдүүлээ нэг сонирхолтой зүйлийг хийгээд бичлэгийн өндөрлөгийг дуудаж гэн. Тэгээд энэ бол Айлингс Монгол ингэж сэтсэн санааг хэдүүлээ үзье. Зянаш. Шууд ухраад бүгдээрээ шууд ийшээ ингэж цэвэрхэн бочих ийшээ. Цэвэрхэн? Аа цэвэрхэн бол. Аа цэвэрхэн. За цэвэр. За. За тэгээд наашаа ийшээ болгоомжтой шүү. Зөөлхөн орой. Айл нах юу л сэтэд байна та. За одоо харж. Явлаа. Баяр та хүмүүнө. Баяр та. Би одоо хүртэл амьд байна. За дараах нь Хашка. Хашка явсан. Амжилттай чи. Дараа нэр. Үүр энэ бичих тач өнгөрөөд юм бичих. Арай. За нэр. Нэр фьяфса. Нэр фьяфса. Ячва. За замбат яваарай. Миний өнөө сэж ирэхгүй шүү дээ. Тэгсэн мэт л би энэ доор зүгээр яагаад ч амьдраад байгаад тасаад байгаа. Тэр нэг мотоциклийг энэ ч зайлд. Эч би яа. Оо хөрхий за. Үсрэх гисэн биш. За замбат явсан. Баяртай. Чи толгойгоор газартхан дээ. Яа хүүди. Амьдэрчл. За. За. Касах. Явсан. Үйл рүү тэнгэр дэшээ дүүлнэс ах мэнэ. Өө шүү. Ээ. Атаби. Оо, касугара. Оо, тэр доор шүхэрдээд бууж байна. Эч яа, тийч би үсэ. Тэр касах. Оо, касах та хайчих чинь. Мэдгүй ээ, чи ийм бүх юм бит. Та модонд ороод цатад өгчвэ. За, хашка яах чи яах гэж байна. Хатын төвд уулзъя. Бичгүй би үсэ. Миний мотоциклөө өстэй. Уршаа. Баяртай. Юу хүүд ёо би өөр унцдаг нэц. За одоо миний хэлж чаа. За. Замбата байж гараа. Хөрхийн сэтгэл юм да мотоциклгүй ч гэсэн. За харъя. За одоо миний хэлж гэж байгаа. Явсаа. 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 Уу тэр. Би эмит отогор эмит отогор яа за шноу мор эмит цаг тэгээд ингээд бичлэгээ өндөрлөе гэж бодож байна. Peace out guys. Дараа дараа чамшлигаар уулзцай.